За ёо цаана за тэгэхээр хэдүүлээ энэ дугаар дээр за яг хэд бол техник шинжилгээрээ зөвхөн явна. За яагаад гэвэл Том маань бол найз зөвхөнтэй болсон юм уу яасан мэдэхгүй. Ямар ч байсан алга болчихсон. Хайж байгаа ямар нэгэн байдлаар Томтой таарах юм бол скич ямаа хайгаад дэжтэй мэдээ мэдээгээ уншчих юм шиг ажил төрлөө хийгээчээ гэд дамжуулаад өгөөрэ. За хамгийн сүүлд нэг үл мэддэх хүнээс би Томтой онж байгаа шүү. Ажил дээр очихгүй гэд хэлсэн. Би нэг л өдрийн болов гэсэн бод одоогийн байдлаар бол 5 хоногийн хугацаанд том алга болчлоо. Яасан ч хандаддгүй юм. За тэгэхээр хэдүүлээ. Тэр яг хуу шийдлэг рүү орцгоо. За тэгэхээр бас нилээдгүү олон твиттер дээр нэг юм паттерн яваад байна гэж байгаа нэг нилээ фон юм харсан. За энэ хэд бол энэ дээр Макдоналдсын паттерн үүсэж байна. Тэгэхээр энэ хэд бол back to work те буцаад ажиллая гэрээ криптоочтой гэсэн юм хөө. Нилээ мема ихтэй юм яваад байгаа. За ингээ харах юм бол мэдээж ингээ дабл трибл топ ч юм уу баг ингээ нилээд толон таа зассан. За дээр нь ихэд ингээ дабл топ маягийн паттерн үүсчлээ. Тэгэхээр neckline анзарч байгаа. Ерхий дуналтын хөдөлгөөн бол ингээ үржлээд. За ихэд энэ bull market маань бол тий сайхан. Энэ 563 өдрийн сайхан bull market-ыг бол үдлээ. За тэгэхээр CV soon гэжсэн нэмэрхүү мен бол нилээдгүй явсан. За тийм миний хувьд бол мэдээж Макдоналдс паттернтай бол айхтар санал нийлэхгүй бол байгаа. За яагаад вэ гэхээр дүлээ. Энэ bullish pattern нэг дэжээс төрүүлсэн. За одоо нэг хэрэг миний хувьд бол энийг том зургаараа бол ад паттерн үүсэж байна гэж дүгнээд байгаа. За энэ дэр түрүү тооны дэр нэг залруулах юм байгаа нь хэдүүлээ доов харсан те. За би доов дээр бас жоохон эргэлзээд байгаа нь юу вэ гэхээр за this double high high за lower high lower high lower high гэсэн за энэ дэстэнд high lows lower low lower low хийж агаад за энэ lower high дэш хийдэ шин high high хийцэн. Тэгэхээр нэгтлээ доов дэшийгэ байна гэдг үнсэн. За ингээд арвал lower lows дэшийгэ higher low хийсэн. За энийг яг higher low гэдэг үнсэн байсан бол шин сэтэрсэн те. За тэгтээ миний хувьд доов дэр хитрхи яарч хандсан бол яах вэ гэсэн дүнгэлтэнд хүрээд байгаа. За ингээд сэтэрсэн байлаач гэсэн эн хайр ло биш энд яг шин яг нөгөө хайр ло маань үүсчихвэл яах вэ гэдэг асуулт бас ганц өрөөнөөс ирсэн. За яг ингээд хариулъя гэхээр мэдээж яг ойлгомжтой биш учраас яг энийг дахиад яг хайр ло үүсчиж магадгүй яг энэ хайр ло биш хайр ло маань энэ байна аа. Тэгэхээр энэс магадгүй дахиад яг шиг хайр хай хийе явчих болно. Тэгэхээр ингээд яг доойг бол яг тухаалаад том цаг дээр эхлэх юм бол айгүй бэрхшээлтэй өнгөрсөн хань мэдээж доойг онл дээр бол баг зэргийн өнгөрсөн хань яг бүрэн мэдээлэл мэдээж бүх техник шинжилэн дээр ахуулмжтай зурчаас яг наривчлаад яг энэ бол хайр лоо гэсэн бас хэлэх боломжгүй байна. За яг хайр хайг бол тогтоцсон байгаа мэдээж түүх өнгөрсөн учраас яг хайр хайр л юм байна гэдэг хэлэл тогтоцсон байгаа учраас одоогийн хайр лоо дээр л жоохон эргэлзээтэй бол байгаа шүү. За төрөл өнгийн арилжаан дээр бол нэг стоп лосс авсан. За дээр стоп лосс дээр алгадуулсан учраас энэ тоо нэг л аюу дараахан ингээд хараа суучлаа. За ягаад арилжаанд орсон тухайгаа тайлбарлавал за энд ийм сайхан support zone байна. Тэгэхээр энэ дээрээ шалгаад байгаа учраас эндээс шалгачаа гэдэг. Дээшийг арилжаа хийсэн. За ерөнхийдөө баг цаг дээр бол хөөх ашигтай байсан. Яг сайхан шалгаа дээшээ яваад за гэхдээ нэг энд нэг юм бэрштэн үүссэн. За энийг бол ерөнхийдөө нэлийн орой байсан ч 10 11 цаг харж исэн да тэгтээ доотлохон юунд итгсэн байхаар спорт зоонд бол итгэсэн. За тэгээд ихэд стоп лосс буюу өөрөө салдагдах хэмжээг тодорхойлцсон байсан учраас нь бол надад бол нэг айхтар хүнд зүйл бол болоогүй. Эрт хэмжээг эрсдсэн. За энэ дэл нэг ярц баг 10 арилжаа шахав. Арилжаа харж исэн учраас окей. Нэг хөвөг алт цаан гэсэн. Тэгэхээр одоо бол баг зэргийн ажиглаад сууж байгаа юм уу? За тэгтээ бас хүлээлтүүд байна. Ямар хүлээлт байна вэ гэхээр за энэ дэр хэдүүлэнд нь тэчүү баттерн үүсээд шистэрсэн. За ингээд арвал үнц хөдөлгөөн, correction хөдөлгөөн. Тэгэхээр дараагийн үнц хөдөлгөөн маань л ийшээ оржч магадгүй гэсэн иймэрхүү хүлээлттэй бол байгаа. За тэгэхээр энэ импульс хөдөлгөөнийг л ийш авчрах гэдэг нь шүү дээ. Дараагийн энэ импульс хөдөлгөөнийг ийш авчрах. Тэгэхээр миний таргет бол нэг 80,000 орчим руу харж байна гэсэн. За арилжаанд одоо миний хүлээж байгаа 3 боломж байгаа. За би 3 тох боломжийг хүлээж байгаа. Арилжаанд орё гэсэн бодолтой бол байна. За мэдээж арилжаанд орж байгаа бол
тодорхой хэмжээний рискээ хүлээгээд reward авах мэтэж тооцох хэрэгтэй. Мөнгөний менежменттэй буюу stop loss-ыг бол байнга заавал тавьж арилжаа хийх хэрэгтэй шүү. За тэгэхээр юу хүлээж байгаа вэ гэхээр, за энд дайжгүй bullish pattern үүсэж байгаа. Одоо ингээд харвал шал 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 за шал ингээд дөрөв удаа шалцсан. За магадгүй дахиж ирээ шалгах юм бол эндээс нэг entry хийх боломжтой. Энэ бол нэлийн risky буюу, за ерөнхийдөө шууд bullish pattern-ийн шалан дээрээс entry хийж байгаа. За stop loss бол харцсангуй сайхан баг тавигдаад risk entry учраас маш гоё явж магадгүй гэсэн ийм хүлээлттэй бол байна. За энийг бол нэг гэдэг хэлчих. За хоёр дахь нь юу вэ гэхээр, за эмтэж арилжаанд яаж орох вэ гэхээр pattern харж агаад pattern сэтрэх үед арилжаанд орж болж байна. За сэтрэх юм бол, за энэ low цэг бай, low-ийн хам доор тавьж агаад дээшээгээ pattern-ы эхэлсэн цэг хүртэл, за SQL TP open буюу ийм арилжаах боломж байна гэж хараад байгаа. За энийг бол хоёр гэдэг хэлчих. За гуравтх нь яах вэ гэхээр, гуравт нь хэдүүлээ энэ дэмшаал байгаа тий, гоё спорт зоон байгаа даа шүү. Энийг бол ашиг сэтрэх сэтэрсэн та. Тэгтээ энэ bullish pattern маань дээшээ сэтрэхтэй. За энэ доо авдээд, баг цаг дээр доо авдээд, за pull back хөдөлгөөн буюу нөгөө нэг шал болж байгаа спорт зооноос rejection авах юм бол эндээс харин сайхан buy ярилжаа харшуулж байна. За мэдээж энэ buy үүдийг хаан TP харж байгаа вэ гэхээр би түрүүн бол хэлсэн шүү дээ. Энэ импульс хөдөлгөөн маань ороод ирвэл за 80 орчим мянга руу тэмүүлэх юм болов уу гэсэн ийм хүлээлттэй бол байгаа. Тэгэхээр ихэдээ бол stop loss-ыг нь бол байршуулчин. За TP-г бол ихэдээ хайрцангу open буюу за TP тавихгүй арилжаа. Хин за илүү харж байгаа дарилж байгаа хаах нээх тал дээр ажиглаад явчнаа гэсэн. За тэгэхээр миний хувьд бол яг энэ гурван боломжийг бол хүлээгээд бол энэ 7 хоног ингээд өнгөрч байна да. Тэгэхээр энэ арилжааны боломж ба алдах нь үгүй юу? Хардсан жиж болно. За 1 2 3. За магадгүй яг futures арилжаа хийхгүй зүгээр spot арилжаа сонирхож байгаа бол яг эндээс авах боломжууд юу вэ гэхээр, эндээс худалдаж авах, эндээс худалдаж авах, эндээс худалдаж авах буюу ингээд dollar cost average хийгээд дундаж өнчин бол энэ авцаа хувирхан авагдчихна гэсэн үг. За тэгэхээр миний хувьд futures арилжаа илүүдгийг харж байгаа. Futures арилжаа бол эндээс 1 2 3 гэсэн боломжуудыг харж агаад арилжаанд орно. За энэ өслүүд бүртгэхгүй бол байж болно. За магадгүй эндээс risk entry хийгээд risk entry дээр доор stop loss авааш унчих юм бол 2 уртах боломжийг бол мартнаа гэсэн үг. Тэгэхээр эндээс л яг минийх шиг мэдээж явахгүй учраас магадлалын онлороо л харж аа гэсэн үг. За USDT-ийн dominance хэд? За би нөгөө элдв янзын паттернүүд нь алгуулах заагаад илүү нүдэн дэвтэй харагдах юм болов уу. Эндээс л нэг юм их том bearish pattern бол ошоо стэтгэстэд явцсан. За ингээ харвал энэ pattern чинь доошоос тэрсэн те. Шал байсан, шал байсан, доошоос тэрсэн, pull back орж ирсэн. За дахиад энд pull back хөдөлгөөн орж. За pull back хөдөлгөөн орж ирэхдээ давх цаад юу болж байгаа вэ гэхээр, энд нэг юмэрхүү доошоос тэр магадлалтай буюу bearish таар нэг үсч байгаа. За энэ маань доош ингээс тэрчих юм бол нөгөө биткойны long арилжаа нэг хөслүүд маань бүрдээд бүрдээд явчихна. Тэгэхээр энэ дээр миний харж байгаа хөдөлгөөн бол энэ хөдөлгөөн дахиад ийш орж бүрэн боломжтой юм болох гэсэн бодолтой байна. Тэгэхээр энэ мандаш хараад ирэх юм бол мэдээж энэ батарийнхаа эхлэн цэг хүртэл баг хүрээд ирэх боломжтой байна. Тэгэхээр биткойндээ дайжгүй өсөлтийн үлгэн орж магадгүй гэсэн ийм хүлээлттэй бол миний хувьд арилжааны энэ гурван боломжийг хүлээгээд сууж байна. За Ethereum дээр таамаг гаргая гэвэл, за 4 өдрийн таамаг бол ихэд дайжгүй яваа. За энэ батарийн бол нэлээд дайжгүй сайхан дүүргээд явчаасаа гэсэн. За энэ ихэд доороо сайхан шал байна. Шалгаа яваад байна. Батарийн бол хэрцэн гой дүүрж эхэлж байна. Тэгэхээр арилжааны бас л 3 арилжааны боломж байгаа. Доош ирээ шалгах юм бол нэгдэх боломж. За ирэхгүйгээр энэ хавдаа явж хагаад дээшээ сэтрэх юм бол 2 дахь боломж. За 3 дахь боломж нь дээшээ сэтэрлээ. Дахиад буулын шичгэн батаа нүслээ. Томороо за ингээд ад батаа нүсэх юм бол энэ мань өөрөө 3 дахь боломж. За ингээд энэ 3 арилжааны боломжуудыг ингээд ерөнхийдөө хараад сууж гинэ гэсэн үг. Тэгэхээр одоо энэ 3 арилжааны нөхцөл бүрдэн бүрдтэл ерөнхийдөө арилжаанд бол орохгүй гэсэн гэж ойлгож байна. За Сирэний үед юу болж байгаа вэ гэхээр, за Сирэдээ бол ерөнхийдөө бол биткойн бол яг бүр айхтар тэндээ цэвэрхэн харьцахгүй байгаа ч гэсэн ерхий тренд бол Сирэний дотор яваа. Тэгэхээр
Сэрэн дээр яг шинжилгээ хийж таамаг гаргаж байгаа бол мэдээж доотлын доош явлаа. Медиан лайн ажиллах юм. Медиан лайн дээрээс нь лонг арилж байгаа. Шалж болж байна. За SQL дэш яваад 05 төшөнгөөс дэш гарч байгаа pull back-ыг оруулах юм бол deadline parallel line хүртэл буй. За ингээд ийм сэрэн дээр бас нэмэрхүү 2 3 боломжуудыг хараад арилжаанд орох юм өсдөд өглөж чад арилжаанд орж болж байна. За хэдийгээр биткойн баг зэргийн уналттай байгаа гэсэн миний хувьд бол still bullish байгаа. Тэгэхээр аль болох bullish байгаа учраас би мэдээж short арилжаанд зүйлүүдээр long арилжааны боломжуудыг нэлээдгүй хүлээгээд сууж байгаа гэсэн. За ихэд бол ингээд шинжилгээг дуусгая. За бас нэг урамшууллын мэдээлэл зарлах. За манайх Motforex-тэй хамтарч ажиллаж байгаа. Хэрвээ та Motforex-тэй дансгүй бол за манай доор description-д байгаа линкээр орж бүртгүүлээд за промо хэрвээ та линкээр орчих юм бол шууд манай промо код бол ороод ирнэ. За шууд линкээр ороогүй MFTforex за MFTFX.com-г орох юм бол манай промо код хэсэгт нь 8414 715 гэсэн кодыг ашиглах юм бол за ирэх 24-ний өдөр та дансаа хэрвээ нээх юм бол те дараагийн Monday за дараагийн нэгд өдөр та манай линкээр орж бүртгэл үүсгэх юм бол танд $50 урамшуулыг за мотын зүгээс болон криптоверсийн зүгээс танд эхний арилжааны данс олгож өгнө. За тэгхийн тулд та яах хэрэгтэй вэ гэхээр Motforex дээр дансаа нээгээд KYC буюу өөрийгөө баталгаажуулаад за багтаа $10 deposit хийх юм бол танд $50 урамшуулыг бол тухайн дансанд чинь байршуулад өгнө. Тэгэхээр тэр урамшуулыг яаж авах талаар яг ойлгомжгүй зүйл гарчих юм бол криптоверс руу биччээрэй. За тэгтээ энийг анхаарах зүйл нь 24-ний өдрөөс буюу эх нэгд өдрөөс эхэлнэ гэсэн. Тэгэхээр нэгд өдрөөс танд криптоверс мот хоёр нийлж хагаад $50 буюу за бараг 150 60 мянган төгрөгийн урамшуул өгөх учраас эх нэгд өдөр дансаа нээх нь байна шүү. За Motforex дээр данс сонирхохгүй байгаа. За илүү фонд буюу те илүү өндөр данс авъя гэсэн бодолтой хүмүүс байх юм бол за Mat Fund дээр CV10 гэсэн кодыг ашиглаад ямар ч фондасаа 10% хөнгөлт урамшуулах боломжтой, илүү хөнгөлттэй өмнөр авах боломжтой байгаа шүү. За тэгэхээр энэ хэд бол Motforex дээр бол данс нэгэхгүй бол энэ зөвхөн шинэ харилцагч нэр гэхийг гэдгийг анхаараарай. За шинэ харилцагч болж байгаа бол за эх нэгд өдөр дансаа нээгээд $50 урамшуулах нь шаардлагатай ш KYC. Тэгээд $10 deposit хийх нэ. За фонд бол стил дата хийж авах боломжтой. Хэвэрэ байгаа шүү. За энэ урамшуулыг хийх гэсэн. За дээр нь бас манай Binance-тай хамтраад бас урамшуул явьж байгаа. За тэн дээр та бас шинэ хэрэглэж болох юм бол $5. За арилжаа хийх юм бол дахиад $5 буюу $10 урамшуул байгаа. За энэ хэрэгтэй ингээд айлслах хамтарч ажиллаж байгаа байгууллагуудтай бид нар ямар шаардлага тавьдаг вэ гэхээр бидэрт гэхээс илүүтэйгээр манайхыг үздэг, манайхыг дэмждэг хүмүүст ямар урамшуул танахаас өгөх боломж байна гэдгийг ажиллаж байгаа. Илүү та нартаа зориулсан иймэрхүү урамшууллуудыг явуулаад байгаа учраас аль болох үнийг нь ашиглаад анхны арилжааныхаа дансан дээр мэдээж нэмэр болох хэмжээний бага хэмжээс мөнгөнд үг та бүхэн аваасаа гэсэн дээр энэ хүү ажлуудыг хийгээд яваад байгаа учраас аль болох идэвхтэй оролцоорой. За тэгээд дараа 7 өдрийн дугаар дээрээс илүүтэйгээр альткойнууд дээр шинэлэх гэсэн бодолтой байна. Тэгэхээр биткойн дээр дайггүй лонг арилж байгаа хэд байрад авах юм бол мэдээж үр дүнгээ тухай бүрдэн сошиал медиа дээр тавиад явчих. За тэгэхээр ямар альткойн сонирхож чинь тэргээ доорс коммент бичээрэй. За тэгээ мөн Томик стил 90 сурвалжсаар байна. Ямар охинтой яваа 7 он ч юу. Дараа 7 оногт олж чадах нүггүй юу сайн мэдэхгүй байна. Тэг аль хэдүүлээ бөөндө хайцгаая. Томик 90 сурвалж байгаа шүү. За тэгээ альткойныхаа мэдээлэл доор тавиарай. Forex дээр данс нэхэр бол за мот дээр манай хамтарч ажиллаж байгаа. За мөн XM Brokers дээр хамтарч ажиллаж байгаа учраас айлал талда брокерудаа сонгоод аль нь илүү давааталтай байна, аль нь илүү таатай байна. Түүнийгээ сонгоод арилж байгаа хэрэг гэж хэлмээрэн. За ингээд дараагийн дугаар дээр уулзцай. Баярлаа. Баяртай.